Одоо бүгдээрээ бичээ нарыг prank цгаая. Энэ 7. Дараагийнх нь. Энэ аймар дургүй. Би ингээд бор юмтай аймар бичээнд аймар дуртай. Энэ аймар гоё амттай. Би идэж үзсэн. Өнгө өнгийн бичээнд дургүй. Тавд. Аргах нь. Би амсаж үзсэн. Гоё амттай юм лээ. Би бүр энэ аймар дуртай ёо. Цагаан юмтай юм би бичээнд аймар дургүй. Энэ аймар нийлгэн л та хараад дурлах гэсэн. За би аймар улаан юм бас их дуртай байхгүй. Одоо дараагийн Drippy Droppy тэднийг яа за. Одоо эдрийг Drippy Droppy Drop Drip юу гэдэг вэ? Tralala. Unica amba Бомбино юу гэдэг вэ? Drippy Droppy Drop Drip хоёр Drippy Dro Primero Tricina Capo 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 Cina Assassino аа түм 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 Балерина Капучино ёо яг ээлжид би бүр балерина капучино үнэхээр дуртай за. За яг ээлжид би балерина капучиног яг нэгд оруулах дуртай. Одоо дараагийн юм prank байгуул за. Тийм нэг хоолнуудыг энэ бас хоол юм байна л та. Өсгөө бургер аймар бургер идээгүй ойрд утсан байна. Пицца гоё би хоёрд орууллаа. Энэ би идэж үзээгүй. Суши идэж үзэж байгаагүй. Сэндвич. Би бүр энд аймар дургүй. Гоё юм аймар гоё амттай. Суши байна. Яг ээлжээр би яг салатанд үнэхээр дуртай байхгүй юу. Яг ээлжээр дахиад юм байгаад одоо дахиад prank цгээе. Гараад ирлээ над. За энэ ямар юм нэр гараад ирээд байгаа юм бэ? Энэ юу илээд ямар таны идэх дуртай. Би боронд аймар дуртай. Борын энэ гоё юм. Нээ завцсан. Энэ ягаан өнгөтэй биш. Гоё юмтай л да. Ягаан өнгөтэй юм. Яа! Яг ээлжээр. За би яг энэ дуртай байна за. Дахиад юм байгаа бол дахиад prank. Йоо ямар олон юм бэ? Нохой нар юм байна. Нохойг prank хийе гэж бодлоо. Ямар заваа юм бэ? Системийг эхлээд ажиллуулах. Да. Хаалгыг цоожил. Гайхалтай шиг. Эхлээд хаалга цоочлуулах. Ээж яа юу вэ? Яа юу гурав бэ энд? What the heck? Аа, хамгийн тэнэгт нь бүр энэ нэгд нь орчлоо. За өнөөдрийн бичлэг ингээд өндөрлөө. Би 2 3 4 5 юм ингээ 5 юм ингээ prank лээ шүү заяа. За. Дараагийн бичлэгтээ зүрхээ дараарай за. Баяртай. Юуник.